Бид хоёр цагийн зөрүүнд орсон. Унтдаггүй. Нойр хүрдэггүй. Тэгээд уул нь өдөр айлын хоол идчихээд ирсэн. Тэгэл за унтчих юм чинь гээ ирээд нөгөө хүнс мүнсээ авч амжаагүй, унтчих юм чинь гээд гараад гэртээ ирсэн чинь байдаггүй. Өлссөн. Унтдаггүй, өлссөн. Тэгээд одоо шөнийн 3 цаг болж байхад бид хоёр JS юм уу? CU олж юм авч идээгээд гэрээс гараа явж байна. Яана нойр хүрэхгүй одоо бүр нар бүр унтах царай марай биш байгаа зү энэ одоо. Тэгээд ямар ч юм гэртээ ойрхон CU байх шиг байна. Тэгээд нэг идэх юм олж аваад гэр лүүгээ гэртээ орж идэх юм уу? За гэртээ орж юм идээгээд айл өдөр 4 5 цагийн үед идсэн хоол маань одоо ингээд унтахгүй болохоор шингээд ходоод гэдэс маань ажиллаад одоо ингээ хоол олохоор гараад ирсэн. Тэгээ ядаж байхад нөө гэрийнхаа гадаа орцны юуг мэдэхгүй. Орцныхоо кодыг мэдэхгүй. Замд нь нэг юм авчилж гараад ирсэн. Хүн очтол битгий орсон байгаасай гэж бодоод юу вэ? Сийг оръё доо. Хаана? Оо энд биш. Үгүй хаалттай юм шүү. Үгүй мүү? А 24 7 гинэ. Онгорхой. Энэ байхгүй шүү дээ. Ядаж хоол молж байхгүй. Энэ уул нь хайраа дотроо нөгөө нэг юутай шүү дээ. Энэ бургер шүү дээ. Энэ нөгөө дотроо хиамтай сиртэй байхгүй юу? Уул нь. Наадахыг чи энэтэй авчих уу? Энэ кебаб байх юм уу? Тэгээ наадах авчих уу? Тэгээ энийг авчих тий. Өөр чи юу яах вэ? Гой мо яах юм тий? Зэ Гой хоёр гой маа. Юу авсан яриа? Энэ уул их гоё амттай байсан. Амт нь солигдоогүй болвол энэ их гоё. Тэгээд нэг бургер, тэгээд нэг кебаб. Тэгээд нэг ийм юм авлаа. Ямар ч байсан ороод тэгээд идэ да, идэ тэгээд хэдэн цагт унтах нь таашгүй. Яг л нөгөө нэг Чехийнхаа л юугаар цагаар л яваад байх шиг байна да. Одоо Чехт чинь оройн 9 цаг болж байгаа шүү дээ. Манай энэ чи одоо бараг үүр цайж шүү дээ. Үүр цайх гэж шүү дээ. 3 гэдэг чинь те 2 цагийн дараа л ерөөсөө үүр цайлаа те. 4 өнгөрөөл. Тэ. Яа яана. Нойрныхоо зөрүүг яаж гаргана? За тэгээд маргаашнаас болох байлгүй дээ. Маргааш одоо тэгээд өчигдрийнх шиг унтах гал байвал гүрийж байгаа л орой эрт унтъя да тий. Магадгүй. 25 Эртний шиг хоол ундаа хийчээд 5 цагт 27 унтчих та. За яана хаалга маань ярьж байгаа бол хүн л битгий орж гарч хаалгын маань түгжсэн байгаасай. Зогсоол нэр үнэхээр асуудалтай шүү. Ингээл битүү машин. Бас гоё нэ гоё юм. Түгжрээтэй. Сигналын дуутай. <laughs> Ард түмэнтэйгээ. Сайхан байна өө, сайхан байна, сайхан байна. Гэтэ. Бас гадаа сэрүүхэн байна те арай. Айгүй сэрүүхэн байна. Өнөөдөр л нар гарч ийн гэдэг байгаа байхгүй юу хүмүүс. Өнөөдөр л зун шиг сайхан нар гарч ийн. Тэрнээс бүр айгүй хүйтэн байсан гэд. Өө ашгүй онгорхой. Тэрнээс айгүй хүйтэн байна гэд. Ашгүй хаалга маань онгорхой байна. Хүн орж гараагүй байна. Яа одоо. Йоо за. Гэртээ ирээд ороод юмаа идээд унтъя да. Унтах тийш хандъя да. Яах нь. Лифтнүүд хөдөлсөн байна да тий. Анзаараагүй юм байна да. За затал затал. Ва. Хөнгөн ямар вэ? Ха. Ха. Оо гоё тий. Яа. За. Энэ болор гүнжээ ганцхан энэ цэнэглэгчтэйг л ирдэг болсон юм уу? Үгүй шүү дээ. Энэ нэгэн байгаа шүү. Үгүй ээ. Энэ нэгэн байгаа шүү. Аа. Юм байгаа. Нэгэн байгаад байдаг юм да. Ардатар байхгүй. Ардатар мардатаргүй юм уу тий? Юу байдаг шүү дээ. Хатгуур. Хатгуур нь байна. Энэ. Тэгвэл ингэж болоо. Ингээ болоо юм уу? Тийм лээ. Ардатар чихэвч мэхэвч байдаггүй лөө. Байхгүй шүү. Оо хөөрхий. Одоо юу ихсэх тусам л юу яадаг болчихсон юм. Энэ гоё. Гоё гоё. Харин тийм ээ. Ёстой гоё өнгөтэй. За. Над чи одоо юугээр аймар олон хэлээр сайн уу сайн уу гин заяа. Чех мэхээр хүртэл сайн уу майн уу? Энэ үү? Тий. За ямар вэ сэтгэгдэл? iPhone барихгүй гэдээс. Ингээ барьчлаа шүү дээ одоо. Одоо тэгээ хоёулаа юмнуудаа хийгээд дуусгachвал гарч шилэн алт юм уу авъя да. Тийм ээ? Кейс мэс авна шүү дээ. Доргоны кейс л авъя да. Тийм байгаа зү. Энэ одоо аймар олон хэлээр. Сая англиар хэлсэн, японоор. Одоо энэ юу юм? Хятад юм уу? Хятадаар. Одоо энэ Тэгээ энэ одоо юу юм? Япон юм уу? Мэдэхгүй л. наа чи монголоор гэж. Хоолаа гэнэ. Бонжоор ч гэж. Бүгд хэлийг яаж байгаа юм шүү. Сайн гэж байгаа. Hello. Энэ ардатар. Ойхолцсон гэж хичээлсэн чи. Энэ зүүн юм. Тэгээ. Энэ харин аймар олон хэлээр ингэж яа юм билээ? Энэ юугүй унтарчлаа шүү дээ. Тэглээ шүү. Цэнэгтэй. Тэ яагаад тас? Тэгдгийн богоц. Аа. Үгүй ээ, одоо энэ өө тий ингээд одоо наадахад тааруул. М? Монгол Монголоор. Чехээр явах юм? М? Чехээр хийчих тэгвэл. За ингээд си оролттой. За Wi-Fi идэх чи. За. За ажлаа сайн хийгээрэй. Аа. Одоо яахыг нь би мэдэхгүй шүү дээ. Би ч мэдэхгүй шүү дээ. Одоо тэгэл чи мэддэг болно шүү наадахаа. Энэ нэг үсэрний юу? Монголоо хийсэн юм уу? Хийсэн. Хөө ингэ. Японы шиг. Өө энэ нэг тохиргоо байсан. Энийг нь хийж өгöd. Аа за. Монгол олсон юм уу? Одоо энд Монгол орохгүй, English. За, бид хоёр Монголдоо ирээд нэрээ ерөөсө бичлэг хийж амжихгүй байгаад байсан. Тэгээд Монголд ирээд бид хоёр гэрээ тохичуулаад ерөөсөө завгүй байж байгаа. Одоо л нэг зав гарлаа. Тэгээд энэ дээр нөгөө нэг өнөөдөр гэртээ авсан юмнуудаа нэрээ харуулъя. Гал тогооны бас нөгөө нэг ойр зуурхан аяа тавг энэ тэр юмнуудаа бүгднийг аваад сая дууслаа. Одоо тэгээд юу юу авснаа харуулъя. Ингээд Нээрээ микрофон ажиллуулж ингээд тавьчихсан юм уу? Тэгээ ийм газар ирсэн. Ингээд тавьчихсан юм уу? Дөө. Энд юу шуун Ингэчүүл яаж юм? Болж гин үү? Нэг жоохон багшчих чи. Оо энд байна шүү дээ. Энэ одоо ингээд завгүй юм байлаа. Чехтээс өөрийнхөө бичлэгийг юу яагаад байна шүү дээ. Үзээд тавьчхаад байна шүү дээ би энд. Ийм юу авсан. Чихрийн таваг. Чихрийн таваг цагаан идээ ч юм уу хийчихэж болно. Энэ болохоор том нь. Энэ том нь, энэ жижиг нь. Нөгөө нэг Лимнаркийн Францын нөгөө Лимнарк гэд брэнд өгдөн шүү дээ. Тэрний бүтээгдэхүүнүүд нь хямдарсан байхгүй юу? Өчигдөр нэг хямдрал зарлаа. Тэгээд өнөөдөр очиж жоол юм авлаа. Тэгээд ийм чихрийн таваг тэгээд бас цагаан идээ мэдээ цагаан сараар нэгэнд нь чихэр, нэгэнд нь цагаан идээ хийчихвэл болох байх гэж бодоод авцсан. Тэгээ бас ийм хос, гурван хос. Энд болохоор би яг ийм зурагтай. Тэгээ энд болохоор би нөгөө юу хийх гэж байгаа. Нэг будаа мудаа элсэн чихэр энэ тэрээ хийчихдэг юм уу гэж бодоод тэгээд авсан байхгүй юу? Өө, энэ айгүй жижиг юм байна. Гэтэ зүгээр ч юм. Ийм том нь энэ. Том нь, дундах нь. Ингээд жижиг нь. Оо. Энэ ёстой хөөрхөн юм байна. Зүгээр юмнуудаа ингээ ил гаргаад тавьчвал их зүгээр юм байна. Ингээд ингээд ёо, ийм гурван сав авлаа энэ араа. За, ингээд энд болохоор нөгөө нэг сахар махар ойр зуурын нөгөө будаа мудаагаа хийх гээд байгаа байхгүй юу би. Тэгэнгүүтээ энэ таваг нөө хуурай хоол моол бууз мууз идэхдээ яа гээд яг ганцхан өөрсдөндөө авсан. Энэ ч л ерөөсөө бид хоёр идэнэ. Энд чинь юутайгаа байгаа. Энэ аягтай байхгүй юу? Йоо, гэр мөрөө тохижуулах гээд бараг л ёстой 10-аад хоног явлаа. Энэ ингээд ийм дээд талд нь шөлтэй хоолоо. Тэгээд доод талд нь хуурай хоол молоо идэхээр ийм ком авлаа. Тэгээ хүмүүс ирэхээр бас нөгөө нэг хоол цайгаа хийж идэж уuna. Хүмүүст хоол цай хийж болохоор бас ийм аяга авлаа. Ингээд 6 ширхэгтэй ийм шүлний таваг. Энэ бас яг ингээд нөгөө өнгөөрөө явуулчихж байгаа байхгүй юу? Тэгээ дандаа 6. Энэ нь болохоор бас 6 ширхэгтэй. Ингээ хос. Лимнарк чи ер нь хоол ундыг нөгөө урвалд оруулахгүй гээд чанараараа бүр дэлхийд тэргүүлдэг. Энэ штэ. За, тэгээд энэ бас. Шүлний таваг маваг хийж болно бас. Энэ бас ингээд 6 ширхэгтэй. Ер нь ингээд дандаа 6 6 ширхэгтэйгээр ингээд багцлагдсан. Тэд нар нь аягүй гоё хямдарсан. Энэ нараа ийм гоё. Энэ бүр аймар гоё өнгөтэй. За ийм. Тэгээд дахиад бас ийм. 377. Дахиад ийм бас шүлний таваг. Баяр ёслол болохоор угаасаа нөгөө аяга таваг чинь аягүй хэрэг болдог шүү дээ. Хүн амьтан орж ирнэ. Заавал баяр ёслолгүй энд индээс нөгөө хүн хүмүүс ирвэл бас тэд нартэй нөгөө нэг хоол ундаа бас хийхээр аяга таваг муу байх чинь бас аягүй хэцүү байдаг шүү дээ хүмүүст. Тийм болохоор бас ийм юу авлаа. Бас дээрээс нь ийм цайны аяга. Бас 6 ширхэгтэй цайны аяга байгаа. Энэ бүр ёо үнэхээр гоё. Бүүшлээ. Ингээд гоё кофений аяга авах гэсэн чинь уул нь гоё гоё юунууд байна. Аяа удаан ч тэд нар нөгөө нэг ийм 6 7 8 6 ч юм уу 8 ч юм уу тийм ширхэгтэйгээр ийм багцаа байхгүй. Тэрэн дээр ганцхан тийм кофений аягтай. Дахиад тийм бол жижиг мэгээр бол байхгүй гэнэ. Тэгээд авч чадсангүй. Асуугаад хайгаад барсангүй. А энэ бас аймар хөөрхөн за юу. Энэ бас аймар хөөрхөн. Соруул. Шилэн соруул. Би бүр энийг Чехээс хайгаад олохгүй байсан байхгүй. Би Монголд ирээд олчих юм. Аюу сонин. Энэ араа. Ийм авгат. Ингээл ууч. Йоо. За ийм юм байна. Энэ бас аймар хөөрхөн. Энэ минь бүр Денмаркийн энэ юунууд нь өчигдөр live аар бүр аймар хямдарсан. Сүүлийн үед угаасаа сүүлийн жилүүдэд дандаа ийм Денмаркийн юунуудыг хэрэглэж байгаа. Комуудыг хэрэглэж байгаа. Хэрэглэдэг болсон. Энэ ингээ мөсний сав. Мөсөө хийгээл энэ дээр хийчихнэ. Тэгээд ийм юутай гавчдаг юмтай. Ингээл хийгээл ийм гоё сав. За тэгээд энэ дахиад цайны аяга. Энэ бас аймар гоё өнгөтэй. Ер нь тэгээд айлын аяга тав юм нөгөө дутуу байхаар аягүй хэцүү, олон хүн орж ирэхээр ингээд аяга тав муутай байх юм бол аймар хэцүү. Тийм болохоор ингээд юу авсан. Аяганууд аягүй сайн авсан. Ингээд бас 6 аймар хямдарсан. Хүмүүс бүр шуураад байгаа юм чинь. Йоо, ёстой гоё хямдарч, гоё хямдарч ингээд. Тэгээд энэ болохоор ган юу хайч, хүнсний хайч. Энийг зөвхөн хүнсэндээ л ашиглана. Хүнсний хайч гэсэн. Тэгээ ийм хайч. За ийм юм авлаа өнөөдрийн худалдан авалт маань аягүй гоё байгаад байгаа байхгүй. Тэгээд ийм байна хараа. Ингэч тийм үү? Ингээл цайны аяга, хоолны аяга, энэ хоёр нь зөвхөн бид хоёрын аяга. Тэгээд ингээд чихэр юу цагаан идээ энэ дунд нь ингээд нэг будаа мудаа сахар давс мавсах хийгээд ингээд шөлтэй хоолны аяга. Тэгээд энэ дээр болохоор юугаа чинь мөсөө хийчин. Тэгээ ийм юм авсан. Тэгээ бид хоёр чинь ирээд бас аягүй их юм авсан. Энэ дөрвөн юутай дөрвөн ийм сандалтай ширээ сундаг. Тэгээд энэ нэг том зурагт би сая өөрийгөө тавьчаад Чехт нөгөө хийсэн бичлэгээ ерөөсөө үзээгүй байсан байхгүй юу. Тэгээд ингээд өөрийнхөө бичлэгийг тавьчаад юу яачин. Өөрийнхөө бичлэгийг үзээл юм янзлаа л гэж. Тэгээ энэ бууданг авсан. Энэ бууданг авсан. Энэ бас ингээд нөгөө нэг шууд хомигддог байхгүй. Дээшээгээ босгоол хоёр дээрээ тавиал хуймагдаал тэгээд ингээд юу аваа дороож аваад гэртээ. Одоо энд нэг ийм юу цахицсан байгаа. Шкаф одоо нөгөө нэг сервант гэх юм уу юу гэх юм бэ? Тийм юм цахицсан байгаа. Тэгээ тэрийг ирэхээр энэ ч нэ тавьчихна. Аа тэгээд энд ингээд юу авсан? Пледик. Ингээд шинээр нь пледик аваад тэгээд энэ хөргөгчийг аваад дөрвөн алхахтаа хөргөгч. Энэ ч яг угаасаа нөгөө нэг бид хоёр Чех явахаас өмнө хэрэглэж байсан ус буцалгагч маань кофе чанагчтайгаа урдаас авчихсан. Иймэрхүү байна. Иймэрхүү юмнууд авчаад бид хоёр байж гин да. Ерөнхийдөө тэгээд юмнуудаа бүгднийг гэрээ ингээд тохижуулах юмнууд маань бол болцсон. Тийм байна. Тэгээд бас л Чехээс ирээ бид хоёр 10 хоногоос гэртээ юмнуудаа цуглуулж юу яах гэж нэ. Оо тийм энд бас нөгөө нэг юу авсан шүү дээ. Тоос сорогч авсан шүү дээ бид хоёр. Энд энэ тоос сорогч аваад бас тоос сорогч авахгүй бол бас энэ нөгөө хивсээ шүүрдэж барих гэхээр тоосоо соруулахгүй бол болохгүй. За тийм байна. Тэгэл нэг иймэрхүү бид хоёр гэрээ тохижуулсан байгаа байна. Тэгээ одоо нэг бас ажил мажил хийхгүй болохоор нэг айхтар бас бичлэг хийж чадахгүй байх уу. Бид хоёр чи ирээл бас юун бичлэг хийх матай бушуухан шиг нэг гэрээ тохижуулж аваад гэрте болох гол гэрээ тохижуулж авах гал бас л баахан гадуур явж явж бичлэг хийх завгүй. Өнөөдөр харин ийм гал тогооны юм авангаа сайхан бичлэг хийчлээ дайлгамдуулаад та хэдэд задалж харуулангаа. За. Гүүлэн да. Дараагийн бичлэгээр уулзъя. Дараа нь би нөгөө дүүтэйгээ нэг бичлэг хийх байхад дүүтэйгээ нэг хоёулаа сууж байгаа бичлэг хийж үзье гэж бодоод байгаа. Тэгингээ би нээрээ энэ микээ туршиж үзгээл. Би ерөөсөө нөгөө микээ ингээд зүүхээс мартчаад ингээ байгаад ах юм. За ингээ бүгдээрээ баяртай. Баярлаа.